За одоогоос хэдхэн жилийн өмнө хүний нөөцийн удирдлагыг бид бүхэн царгааны жишээг өргөтэй илүү холбож ойлгодог байсан. Тушаалаа гаргадаг, тийм ээ, цагаа бүртгэдэг ч гэдэг юм уу, тийм. Илүү админ төвтэй байдлаар. За сүүлийн үеийн чиг хандлага бол илүү бид бүхэн одоо байгууллагын хүний нөөцийг илүү стратегийн партнер төвшөндөө ойлгож байгаа. За тэгэхээр зэрэг сайн хүний нөөцийн бодлого гэдэг маань юу хэлж ийм гэхээр ерөөсөө зөв хүнийг зөв ажилд нь байршуулад за тэрийгэ идэвхтэй системтэйгээр сургаж хөгжүүлж үр дүн гаргахын тогтолцоол ерөнхийдөө хамгийн ерөнхий байдлаар ойлгож байгаа гэсэн үг. За сүүлийн үед бас AI-ийн нөлөөгөөр бас хүний нөөцийн удирдлагуудад нэлээд томоохон гарч байгаа өөрчлөлтийн чиглэл юу вэ гэхлээр зэрэг хүн AI-ийн хосолсон багийг хэрхэн яаж зөв зүйтэй удирдах зохион байгуулах вэ гэдэг асуудал нэлээд одоо хүний нөөцийн удирдлагуудын хувьд бол челленжтэй асуудал болж ирж байна. Өөрөөр хэлэх юм бол байгууллагын ямар процессыг автоматжуулах уу, ямар ажлыг AI агентаар гүйцэтгүүлэх үү гэдэг асуудал маань нэлээд тулгымцсан асуудал болж ирж байгаа гэсэн үг. Өөрөөр хэлэх юм бол хүний нөөцөд хэдэн хүн ажиллах вэ гэдэгт анхаарал хандуулдаг гэсэн бол сүүлийн үед бол яаж юм гэхлээр одоо хүн AI-ийн хосолсон багийг хэрхэн үр дүнтэй удирдах зохион байгуулах вэ гэдэг асуудал маань нэлээд бас челленжтэй асуудал болж ирж байгаа гэсэн үг. За энийг зөв хослуулж удирдах менеж хийж чадах юм бол байгууллагын бүтээмж ашигт ажиллагаанд одоо үнэлэхгүй хэмжээгээр нөлөөлнө гэсэн юм судалгааны үр дүн гүйцэтгүүлсэлгээд бол гарч байгаа. Тэгэхээр ер нь ихтэй сургуулиудын яг зүгээс аваад үзэхээр яг хөдөлмөрийн зах зээлийн хэрэгцээ нийцсэн боловсон хүчин бэлтгэж чадж байгаа хэсэг тал дээр нь хэр сүүлийн үед нийцсэн хэмжээтэй байгаа бол. Яг таны асуултанд бас одоо шууд одоо нийцж байгаа эсвэл нийцгүй байгаа гэдгээр тэр хариулахад бол хэцүү байна. За яагаад гэвэл зэрэг хөдөлмөрийн зах зээлийн өөрчлөлт бол маш эрчимтэй хурдтай явагдаж байна. За одоо энгийн жишээ аваад үзэх юм бол одоо хүний нөөцийн менежерүүд, мэрэгчлэтнүүд бид нар ажлын байрны гол шаардлагыг одоо Excel, Word ашиглах чадвар гэдгээр тодорхойлдог байсан. Одоо ажлын байрны зараа байршуулах та ч гэдэг юм уу тийм. За гэтэл яаж юм гэхээр зэрэг сүүлийн үед бол зөвхөн энэ Excel, Word-ыг ашиглах гэхээсээ илүүтэйгээр энэ дээр тулгуурлаад ямар шийдвэр гаргалтанд хэрэгтэй, ямар одоо дата мэдээлэл бэлтгэж боловсруулах вэ гэдэг ур чадвар маань илүү эрэлт хэрэгцээтэй болж ирж байгаа гэсэн. Тэгэхээр зэрэг ажлын байрны өөрчлөлттэй холбоотойгоор бол одоо байнга тасралтгүй энэ хурдтай өөрчлөлтүүд бол явагдаж байгаа. За санхүү эдийн засгийн их сургуулийн хувьд гэх юм бол бид нар стратегийн чиглэлээ 2021-с 2030 оны хүртэл тодорхойлсон. За бид бол одоо олон улсын жишгт нийцсэн дижитал антрепренер их сургууль болно гэдэг зорилтынхаа хүрээнд AI First University бодлогыг бол хэрэгжүүлж байгаа. Энэ маань энэний цаана ямар ойлголт байгаа вэ гэхээр зэрэг манай төгсөгчид зөвхөн мэргэжлийн мэдлэгээсээ гадна за AI-ыг бүх түвшний ажлын байранда ашиглах чадвартай болж төгсөхөд бол бидний одоо зорилго бол оршиж байгаа гэсэн үг. За хоёрдугаар гэх юм бол бид төгсөгчд болон одоо ажил олгогчдоос жил бүр одоо тогтмол сэтгэл ханамжийн судалгаа авдаг. За түрүүнээс нөгөө стратегийн хэрэгжүүлэх төвшөндөө одоо 24 гол одоо байгууллагын key үзүүлэлтийг тодорхойлоод явж байгаа. За энэ key үзүүлэлтийн маань нэг одоогоо шалгуур үзүүлэлт нь эсэгч, төгсөгч, за ажил олгогчдын сэтгэл ханамжийн судалгаа байдаг. Эндээ нийцүүлээд бид бүхэн яаж байгаа гэхээр зэрэг жилбэл хөтөлбөртөө өөрчлөлт оруулаад явж байгаа. За 3 дугаар гэх юм бол бид бүхэн бас зөвхөн одоо оюутнуудтай тийм ээ мэдлэг олохоос гадна за ажлын байран дээр нь хэрэгтэй ур чадваруудыг одоо бий болгох төвшөндөө за төсөл суурилсан сургалтын хөтөлбөрүүд за мөн одоо ажлын байран дээр суурилсан дадлагжих хөтөлбөр, цалиндаа дадлагжих хөтөлбөр гэх мэт одоо хөтөлбөрүүдийг амжилттай хэрэгжүүлээд за мөн одоо бүх хөтөлбөртөө нийцүүлээд ингээд явж байгаа энэ сайн туршлагууд бол байна. Энэ нүглээс бас яг ажил олгогчдын үед ямар ур чадвартай хүмүүсийг сүүлийн үед хамгийн эрэлтэд өндөр илэрхийлж байгаа. За тэгэхээр зэрэг нөгөө дэлхийн томоохон тэргүүлэгч байгууллагын судалгаа McKinsey гэдэг юм уу, PwC гэдэг юм уу, дэлхийн эдийн засгийн форумын судалгаагаа аваад үзэхэд бол ажил олгогчид нэг ур чадвар гэхээсээ илүүтэйгээр одоо энэ өөрчлөлтийн цаг хугацаанд өөрчлөлтөнд илүү дасан зохицоод энэ өөрчлөлтийг үн цэнтэйгээр удирдах чаддаг юм ур чадварыг бол одоо илүү эрэлхийлэх болж байна. За эдгээр судалгаануудын дүн нэгтгээд үзэх юм бол одоо нэгдүгээрт бол аналитик сэтгэлгээ буюу асуудлыг шийдвэрлэх чадвар бол одоо хамгийн эрэлт хэрэгцээ өндөртэй байгаа. Энэ маш олон мэдээлэл донд ажиллаж байгаа учраас нөхцөл байдлаа зөв оновчтой тодорхойлоод за тэгээд үнэлээд энэ шийдвэр гаргах ур чадвар бол одоо эрэлттэй ур чадварын нэгт бол эренблэгдсэн хэвээр байна. За хоёрдугаарт бол бас нөгөө өөрчлөлттэй холбоотойгоор дасан зохицох чадвар бол ялцчгүй чухал асуудал болж ирж байна. За ер нь бол одоо яг өнөөдөр маргааш юу болохыг бид бүхэн мэдэхгүй байгаа дээ шүү дээ тийм ээ. Тэгэхээр маш хурдтай өөрчлөлт тэгдэж байгаа учраас энэ одоо адаптацид хурдан дасан зохицоод суралцаад явах юм хэрэгцээ шаардлага үүсэж байна гэсэн үг. Дэлхийн эдийн засгийн форумын судалгаагаар 93 сая 2025 оны судалгаагаар 93 сая ажлын байр байхгүй болно.
За үүний цаана ямар асуудал дахиад ярих чинь гэхээр зэрэг 130 сая ажлын байр шинээр бий болно гэсэн юм судалгааны үр дүн гарсан. Энэ одоо хэдэн жилийн ер нь интервалаар ярьж байгаа. Одоо ер нь бол ойрын одоо 5 жилдээ гэсэн юм статистик байсан. За тэгэхээр зэрэг энд одоо 93 сая ажлын байр байхгүй болж байгаа. Эргээ 130 сая ажлын байр бий болж ийн гэдэг маань хүн өөрөө байнгын дасан зохицоод тасралтгүй суралцаад хөгжөөд явах энэ одоо суралцах гэдэг ерөөсөө habit болгох юм хэрэгтэй шаардлага болов. Өөрөөсөө хувьсан өөрчлөлт маш хурдтай явагдаж байгаа юм шиг. Хувьслын өөрчлөлт бол маш хурдтай явж байгаа учраас одоо маргааш бид нар юу болохыг мэдэхгүй байгаа учраас одоо хэдхэн жилийн өмнө бол бас ингээл нөгөө хүний нөөцөд ажлын байраа зараа гаргахад 10 руугаараа бичдэг байх гэдэг бол бас 10 жилийн өмнө тий одоо бол энэ асуудлыг бол хинч ярихгүй байна тий тэгэхээр бол өөрчлөлтүүд бол маш хурдтай явагдаж байна. За мөн одоо 3 дахьт бол нөгөө хүний одоо суур уур чадвар болгохын сэтгэл хөдлөлөө удирдах чадвар одоо хэдийгээр хувьсаж өөрчлөгдөж байгаа AI нөлөө орж байгаа ч гэсэн энэ бол бас чухал ур чадвар хിവэрэ байна. За тэгээ бид бүхний мэдж байгаа одоо бүх судалгааны үр дүнгээр гарч байгаа одоо ажлын байран дээр бол хүн оюу одоо хэмэл оюун ухааны одоо зөв төвшөндөө ашигладаг технологийн төвшөндөө дижитал шилжилт төвшөндөө зөв оновчтой ашиглаад үр дүн гаргаж чаддаг байх нь ур чадвар бол одоо нэлээд өндөрөөр тавигдж байна. За энэний цаана ерөөсөө байгууллагын удирдлагууд маань бүх хүмүүсээ одоо программист болгох юм хэрэгцээ шаардлага ихээсээ илүүтэйгээр тухайн одоо өөрийнхөө чиг бүрийн хүрээндээ одоо хэмэл оюун ухааны хэрэгслүүдийг зөв сонгоод зөв ашиглаад өндөр бүтээмжтэй ажиллах энэ хэрэгцээ шаардлага үүсэж байна гэж ойлгож болж байна. За тэгээ энэ бүхнийг дүгнээд үзэх юм бол техникийн ур чадвар болон хүний ур чадварын хосолсон хэлбэр хамгийн өндөр үнцнийг бол бүтээж байна. Тэр бас яг энд нэг үе хоорондын ялгаа гэсэн нэг ойлголт бас гарч ирнэ. Тухайлбал ялангуяа одоо baby boomers бол millennial за тэгээд одоо Z generation. Одоо бол ялангуяа Z generation бол маш идэвхтэй нөгөө хөдөлмөрийн зах зээл дээр гарч ирж байгаа цаг үе шүү дээ тийм ээ. Тэгэхээр ер нь Z үеийн ажиллах одоо өвчний онцлогч гэдэг юм уу? Энэ хоорондын ялгаа ер нь яг хөдөлмөрийн зах зээл дээр хэр их ажиглагдж байгаа бол үүнд бас компаниуд хэрхэн дасан зохицож өөрчлөлтийг хийж байгаа. За нөгөө бас нэлээд хүний нөөцөдөд нэлээд тулгамддаг асуудал та. Тэгээ энэ зэт үеийн чинь болохгүй байгаад байна. Ажил дээр ингээд байна, тэгээд байна ч гэдэг юм уу. Тэ иймэрхүү асуудлууд бол нэлээд нийтлэгт автагдж байгаа. За тэгэхээр яг энэ дээр бол нөгөө одооны энэ хүүхдүүд гэдэг үгний гарал үүслийг судлаад үзэх юм бол одоо манай эртний өмнөх аль одоо баг хүн үүсэн цагтаа баг холбогддог. Тэ тэгэхээр бол бүх цаг үед бол одоо зэч инглиснүүд бол байсан. За энэ дээр бол одоо судалгаар LinkedIn-ийн бас нэг судалгааны үр дүнг танилцуулахад за энгийн менежерүүд даам тоглодог харин гайхалтай менежерүүд шатар тоглодог гэсэн үр дүн гарсан байсан нэгтгээд үзэх юм бол өөрөөр хэлэх юм бол даамны нүүдэл зөвхөн хүүгийн нүүдэл байдаг бол шатрын нүүдэл өөр өөр байдаг тийм морины нүүдэл өөр тэрэгний нүүдэл өөр за хүүгийн нүүдэл өөр байгаад байдаг. Яг тэрнтэй адилхан одоо манай удирдах түвшний ажилтнууд байгууллагыг удирдах байгаа ажилтнууд хүний нөөцүүд маань шатар тоглодог менежер байхдаа бас өөрийгөө бэлтгэх юм хэрэгцээ шаардлага бол үүсэж байна гэсэн. Бүх үеийн хоорондын ялгаа гэхээр бүх үеуд давуу болон сул талуудтай. Тэрэн дээр нь хэрхэн тулгуурлаа давуу тал дээр нь тулгуурсан менеж хийх вэ гэдэг маань одоо удирдлага байгууллагын одоо удирдлагын тогтолцооны одоо бодох асуудал болж байна гэсэн үг. За урилга хүлээн авч хүрэлцэн ярилцсан танд баярлалаа. Та бүхний ажилд бас амжилт хүсье. За баярлалаа.